За, өнөөдөр бид нар жил болгоны болдог манай охидын хүүхдийн баяр руу явах гэж байна. Бөөнөрөө вөө. Өө, тэр хар даа хөөрхөн гүнжийг хар даа. Аа, хөөрхөн гүнж сууж байна. Ажилтан сайхан залуучууд сууж байна. Аа, өглөө ажлаасаа босоод унтаж байгаа. Бид та хүүхдийн баяр руу явлаа. Баярлж байна сайн аа. Миний охин гоё гоё дууд болж. Өнөөдөр бол 5 сарын 31-ний нэгэн сайхан өдөр байна. Бид нар өнөөдөр болохоор жил болгон манай хотод зохион байгуулагддаг хүүхдийн баяр дээр ирсэн байна. Энэ болохоор том том албан байгууллага, банк бүхий л газрууд хүүхдийн баярыг нийлж тэмдэглэдэг юм манай хотын уламжлал болсон морин тойруулгын байна. За, тэгээд бид нар одоо дотогшоо нь орж тоглоомоо үзнэ. Тэгээд үүдэнд нь орохдоо такси авна. Такси нь мэдээж хөнгөлөлттэй. Cením už druhým rokem moderuju ples. Je to značka, která využívá inovativní technologii, jejich trička a další produkty jsou vyrobené z té nejlepší bavlny a ta ještě ke všemu proti Хүүхдийн тоглоомын талбай дээр ороод ирсэн. Бүр одоо ингээд тойроод завид тийшээ бүр үрслээд аймар хүнтэй байна. Тэгээд тоглоомынхаа нөгөө тасалбарыг авсныхаа дараа хүүхдийн тасалбараа сольж нөгөө нэг энийг авдаг юм аа. Тэгээ одоо энийг бөглүүлнэ. Бөглүүлснийхээ дараа тамга даруулна, тоглоом болгон дээр очиж тоглоод тамга даруулаад дараа нь хөөрхөн гарын бэлэг болон сугалаанд оролцох эрхтэй байдаг. Манай хоёр энд явж шít. За, энийг аваа яваа тоглоно штэ. За, миний охин яваарай. Хаашаа тоглох юм, яваарай. Энэ болохоор эхний бидний тоглох хэсэг. Тэр цаашаа болохоор аймар их оочертой байсан болохоор эхлээд хүн багатай хэсэг дээр ирж тоглохоор ирсэн. Тийш. Тэгээд тийшээ бүр үргэлжлээд харж байна тийш. Өө, аймар хүнтэй байгаа. Тэгээ бид арай хүн багатай хэсгээрээ тоглох гээд энэ хэсгээр ирсэн байна. Чи ядаж нэг нь оноод ядаж ойлгомоо. Онохгүй хажууд нь л яаж вэ? Хамгийн хол шидэх юм шиг. Хол шидэх юм. Чи миний гоё. Нэг нэг хуурчгүй. Ой, ойх юм бэ? Одоо энэ хэд үлдсэн? Гурав үлдсэн юм. Хоёулаа гурав гурав үлдсэн. Тийш хулгай нь онож чадахгүй. Яа, хулгай. Мэргэн штэ. Мэргэн штэ. Так. Яа. Мишки, мишки. Тэр тэнцэл байна. За, чи одоо энийг хар даа. Энэ хүүхэд он чи хэдэн хулганаа тоглох юм? А? Ширээн дээр бүгдийг шиднэ. Бүгдийг шиднэ. Мишки. Jo, no, jsem rád. Аа. Чи хэдийг онно гэж бодож байна ингээд? Аа? Тавыг онно. Бараг гурав. За. Яа. Хавхлан шидэл. Хулганы хавхлан шидэл хавханд барьж авах хэрэгтэй юм. Яа. Dobrý, jedna, dva, За. Добрый день. Vydrž chvíličku, já to připravím a řeknu ti, jo. Ano. За, над чи хавхнуудаа буцаагаад бэлдэж байна. Můžeš. Razítko chcete? Ano. Jo, díky bohu. Хүчтэй онооч. Nechce, jako. Хүчтэй онооч. Děkuju. Хүчтэй. Яа. Хүчтэй онох байхгүй юу? Оо, 3. Ale dobrý skóre, dobrý. Гоё сайн байна. Миний охин чи бүр халууч юм байна шүү дээ. Дахиад хатцсан уу, үсэн хатцсан уу, дахиад орох уу? Энэ арда. Байна. үү? Наа. Суу суу. Халамж байна. Ингээ харваачаар манай дүү. Ном сум харуулж чадах болоо. Буруу харуулаад. Эй. Аа, энд байгаа юм биш үү? Энийг нь. Энэ манай гурав бүр өстө хөөрхөн тоглож шүү дээ энд бол. Миний өөргөн залуу энд эргэн тойрон унтаж байна даа. Ээж нь анийг чинь будсан зураг мургийг аваад ани чи ийм зураг мураг буд. Би тэд зураг авахулах гэж байна. Ийшээ ингээд юмнуудаа сонгоод миний өөрийнхөө зураг авахулна. Би гараа идэх. Зураг авахулна. Тэр дор нь зургийг угааж өгдөг юм. За, энд бүр тоглосоор байгаа, бүр ядарчлаа. Эднэрийг дагаж явсаар байгаа бүр халууцчлаа. Миний хамгийн дуртай нөгөө нэг улирлын бол лангуш байдаг. Том том лангуш авах гээд ирсэн байна. Том том лангуш иднэ. За, миний дуртай лангуш чинь дотроо төрөл бүрээр юм л да. Сармистай, кетчуптэй, сиртэй, амачка, татакатай гэж ингээд шууд тэр дор нь хийж өгдөг юм аа. Тэгээ энэ хүүхэд ингээд чи яах ч билээ? Лангуш. Том лангуш. Энэ болохоор аймар гоё том лангуш. Энэ Итали лангушнууд аягүй гоё байдаг л та. Тэгээд энэ хэсэг нь арай гоё том лангуштай байна гэсэн. Тэгээд ирсэн байгаа. Лангуш хүлээж байна. Classico. Ano. Ano. Vidíte jo, já jsem šla. Podávají si ruce. A říkám, ano, hej. Říkám, ale se ani neleze, За, одоо Je to takový big match. Авлаа штэ. Ne, hele, já. Ne, oni ale vždycky snědají. Энэ энгийн Mě. On má dobrý big match. Эднийх нөгөө тоглоомынхаа талбайтай хамт явдаг талбай нь байна. Тийм. No, zase За, энэ бол миний хамгийн дуртай классик байгаа. Тэр гэнэт аймар бороо салхи шуураад бидний хүүхдийн баярын болоог дууссан байдаг۔ Тэгээ өнөөдөр бид нар болохоор хүүхдийн баяраа үргэлжлүүлж хөөрхөн бяцхан хүүхдүүдтэй юу ах ч тоглоом авч өгнө. Бас тоглоом авч өгөхийн хажуугаар бяцхан хүүхдүүдийн бэлэг тараа. Надад аваад ирдээ. Одоо тэгээ бяцхан хүүхдүүдийн бэлэг тараачаад хөөрхөн ах эгч нартай жижигэн жижигэн бэлэг тараачаад тэгээд бүгдөө тоглоомынхаа дэлгүүр рүү явна. За, энэ болохоор хөөрхөн хөөрхөн бяцхан ах эгч нарын хүүхдүүд дээр тус тус нь ингээ боогоо бэлгэнүүд бэлдсэн байгаа. За, бэлгээ тараагаад дараагийнхаа алд ирсэн явж байна. Бид хэд манай хэд юу болсон? Манай хэд бэлгээ тараагаад буугаад явсан манай хэд. Би бяцхан анхүүдгээл үлдсэн. Миний бяцхан анхүү унтаж байна. Гадаа өнөөдөр бас л бороотой өдөр байна да. За, гэс бэлгээ тараад дуусчаад гэрийн зөөг. За, бидний бяцхан сэтгэлийн бэлэг тараах өдөр байна. Яг бэлэг маань дундаа ороод гэлэхгүй. Бид нар эхнийхээ айлуудаар орчоод дараагийнхаа айл руу явж байна. Тэгээд хотын нэг захаас нөгөө зах хүртэл явж байна. Өнөөдөр гадаа айгүй бөхчм тийм өдөр байна. Бөхчм айгүй бөхчм өдөр байна. Бидний зам. Гэхдээ ер нь бол манай хот ер нь бол аймар түгжрээгүй, тийм болохоор хаашаа ч явахад аймар хурдан хурдан явчихдаг. Ёстой хурдан хурдан явж high five гэж. Миний охин шүү, high five. Өнөөдөр чинь гадаа бүрхэг мөртлөө аймар бочим өдөр чи ямар бочим юм бэ? Тэ? Миний охин бэлгээ тараад чи яах билээ? Тийм, бэлгээ тараад дуусчаад би яцхан сайнада бэлэг авч өгнө. Одоо эрдэ бэлэг авч өгнө. Хабуулхандаа болохоор бэлэг авч өгье. Манай хабуулхан чинь бараг мэм л бэлэг штэ. Мэмээ хараад баярлаа гэнэ. За, дараагийнхаа айл руу явлаа да. Бараг ирж байна. Хотын нэг захаас нөгөө зах хүртэл гүүрнээс гүүр дамжаад гүүр манай гэрээс ер нь хотын төв ортол нь ер нь бол 2-3 гүүр байдаг. Тэгээ би 2-3 гүүрэн доогуур ороод гараад явж ирсэн шүү дээ. Явсаар л байна доо. Хай фай. Ээж охин ирүүлээ. Хай Хай фай. Оо, дүүл ниснээс тэнгэр лүгэ дүн нэснээс нэс гэл. Одоо хотын төвд орж ирж явж байна хотын захаас. За, нөгөө нэг бороо ороод эхэллээ. Өвтөн хур борооноор хичээд бороонд дундлаа. Шиврээ бороо орж байна. Би нөгөө нэг гүүр дамжаал гүүр дамжаалсан. Гүүрэн доогуур ороод гүүр лүү авираад явж ирж штэ. Өөрийнхөө жижигхэн хотыг хэд тойрж байна да. Аймар гоё шиврээ бороо ороод эхэллээ. Бөхчмөөд байсан чинь бороо орсон чинь аймар гоё шүү. Бэлгээ тараад дуусчаад хүүхдийн баярын бэлэг гээд авахыг хүссэн зүйл нь юу байсан гэж бодож байна. Туулай. Туулай авсан. Ээж бүр туулай тэр болж байна. Туулайны хайрцаг хайрцагт ингээд туулай авсан. Амьтан авмаар. Гэсэн эдний бяцхан амьтан авсан. Цан туулайны өөрийн засгаар боллоо гэртээ ирээд. Тэгээ үрцэн дэрснэ. Үрцэн дэрснэ. Үрцэн дэрснэ. Туулай өөрөө ирэн өөрөө засдаг юм. Өөрөө өөрөө засчих. Битээ миний охин өртөөс нүдлэж орол болохгүй шүү. За, үүрийн засахад бэлдэж өгөж байна. Энэ миний охин. Нарда хөөрхөн мод би эко өөртөө. Эко өөртөө наа. Надаа. Хари фермийн айгүй том болдог туулай гэсэн. Манай хоёр хүүхдийн баярын бэлгийн сонголт байлаа. Ойлгоод шүү дээ миний охин. Миний охин миний өрт чинь хөдлөж орж гоё болно шүү. За, одоо ингээд бэлдэж байна. Туулайгаа хийж надаа. Одоо туулайгаа хийн штэ. Одоо туулайгаа хийж. Тултар миний охин. Тултарч. Тэгэхээр туулайгаа тавьчих юм. Би. Тэгэхээр энийг тавьчих. Тавьчих. За, тэгэхээр хойд талыг яагаад. Ер нь бол энэ нөгөө айгүй том болдог төрлийн туулай гэсэн болохоор айгүй том сав сонгосон. За, одоо хайри төрлийн туулай. За, байж аав аав гоолээ. Надад туулай. Тэ туулай тий миний охин туулай. За, энэ өвсний сав. Энэ болохоор өвсний сав. Хажуугаас нь өвс хийж өгнө. Өөрөө өвсөө татаж. Харин өвсний савыг жоохон дээшээ тавихгүй бол тавьдаг шүү. Тий. Дээш нь. Өвсөө өөрөө доороос нь татаж хийдэг байхгүй. Ингээд үү? Тий. Өвсөө хийх юм. Одоо өвсийг хийхгүй эхлээ туулайгаа хийчих. Нөгөө охин чинь туулагч авлаа. Миний охин байж гарч хазан штэ бас миний охин туулай. Ээж нь ч олон жил туулаад хийжсэн дээ. Супер зөөгийн туулай. За, ийш ороорой. Унтчихсэн сая. Одоо өөрлөг бол. Хари фермийн туулай надаа. Саарл хар цагаан өнгө өнгөний холимог шар өнгө өнгөний холимог туулайтай л да. Нартаа одоо үе энэ дөнгөж зулзага 1 сартай ийм том байгаа юм чи. Яана насанд хүрэхээр ямар том болох болов? Үгүй эзэн наа чихмхийн хараач. Оо дөө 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 дөө. Надаагаар айгаад тах шиг юм те. За, зодохгүй танилцсанаа. Би замдаа нэр өгсөн гэсэн шүү дээ. Ямар нэр өгсөн? Зевс. Зевс гэж нэр өгсөн. Уул нь эмэгтэй юм байгаа штэ. Оо, яа нэ бож. Миний охин бүр хайр зовлж штэ нэр. Акамашиба. За, ингэ бидний хүүхдийн баярын влог энд хүрээд дууслаа гэж баяртай гэж. Баяртай.